үндсэн бэгч болтугаа гэсэн одоо ийм сайхан ярилыг энэ одоо олон тэмн дотор бүгдээр ингэж тавьж үйлчлүүлэгчүүдийнхээ сайн сайхан ирээдүйн төлөө ингэж зан заншлаараа ёс уламжлаараа өв заягаар ингэж хийж зохион байгуулж өгдөг юм аа ингэж Шүрүг байвал одоо эдгэрийг бэлтгэмээр. Энэ хоёр модыг эхлэв. Дүгээр ууяг үзээр энэ ууч. Энэ одоо Монгол гэрээ ханыг осгоо хамаа ич ханы толгой ич Я не могу так говорить.
тэр дээд нүхэн жишээ нэг зүгээр шинж. Таатаас нь тааруулаа гоогүй. Энд яаж вэ? Энд энэ юу? Энэ нэг төгөр өнө. Хоцоны хар цаа. I'm going to go to the house. Thank you.